Агаалтаа сэрэлтэй. Яг Өөрөө да. агаалтаа сэрэлтэй. Яава. Зурагтаа ардаагаа. Гээгүй. Чи эвдэлсэн юм шүү. Энэ гэрд хуйлал байгаа үстэй. Би яагаар эвдэлтий? Би харин таныг эвдсэн болов гэж хардчихъя. Хөөе, аав ээж өнөө орой ирэх гээд нь штэ. Би чамаа шүүхэд өгөн заа юу? Ой яана. Тэг хөөе. Шүүхийн өмнө уулзъя заа юу? Хин үнэн болохыг тогтоогоод өгнө шүүг заа юу? Нэш. За, шүүх танхим чимээгүй байгаарай. За, тэнд сууж байгаа хүүхд яасан? Бүгдийг хэл. Бодлоо хариул хуулийн хариуцлага хүлээн шүү. За, би энэ гэрийн уугуул нэргэн Давгсрынгийн Сугуrbаатар байна. Энэ зурагт өглөө намайг зэрэхэд хагарсан байсан. Харин ч би дөрүүлж агаад хэлсэн. Тэгээ хөгөөний ам хөлдөг замаар би ингэ тохирж байгаа байхгүй юу? Би гомдолтой байна. За шүүгчээ, би наадах чи эсэргүүцэж чинь нөө. Яагаад гэвэл за нэг дэх юм бол энэ гэрт дүү бит хоёр хуйлахнаа байсан. За хоёр дэх юм бол өчигдөр би хамгийн эрт унтаад хамгийн сүүлд ирсэн баггүй юу? Тэгэхээр энэ хэрэг чинь ойлгомжтой юм шүү. Хэрэгтэн ээ. Шүүгчээ. Надад нэг баримт өг. Өчигдөр шөнийн 3 цаг 30 минутаас 3 цаг 33 минутын хооронд иргэн Б 0 харах явсан. Би яг санаж байна. Тэгэхдээ манай зурагтыг цогцсон ч юм билүү? Үгүй шүүгчээ. Үгүй шүү. Би өчигдөр 0 орох гэж явсан л да. Би ихтэй 0 орчоод буцаад ирсэн. Би хэдхэн секунд болсон. Тэр хооронд хаглан гэж байхгүй шүү дээ. Тийм биз дээ. Хэрэгтэн ирнэ арга ойлгомжтой юм шиг дээ. За. Битгий бэлгүүнээр дайраад дээ. За ерөнхийдөө та хоёрын ярьсан юмнаас би ойлгосон. За шүүгчийн шийдвэр гарлаа. За ингээд хэн буруутай вэ гэхээр Сугуrbаатар буруутай. За ингээд Сугуrbаатар яаж шийдвэрлэх вэ гэхээр ахта 7 хоногийн боол болно. 10 хоног аяг угаана. Тэгээд 5,000 төгрөгөөр торгуулахар шийдсэн шүү. Авиржин. Яна. За миний хүүхдүүд ч яагаад төчгнэлдээд үлдээ явчихв. Одоо яах вэ? Халуусаа. Зургт одоо яаж байгаа шүү. Юм тавьчихсан юм. За. Төрөний шийдэглийг хүчингүд таацлаа.